За, нэг сайхан орж Blox руу тоглоё доо. За, Blox Fruit маань хаана байна? Өө, бүр энэ ч биш. За, яах вэ? За, ямар ч Blox Fruit руу орчихъё. Окей, нэгдүгээр sea ороод ирсэн байна. За, ямар ч хэдүүлээ Pirate руу орчихъё доо. За, нэгдүгээр sea дээр их олон хүмүүсд хөгжижээд юм да. Гэсэн чинь юу вэ? What? What the Та нар хайцсан бэ, guys? Мод зодны ард ороо нуугдсан юм уу? Юу вэ, guys? Та нар хайцсан бэ? Хаанаас эхэлдгийг мартцсан юм уу? No. Уг нэгдүгээр sea ороод ирэхээр л түм бумаараа цэргээ булаацалдаад л хөгждөг байсан. Яатсан бэ, guys? Энэ байшин дотор орсон юм уу? Э? Корона гарцсан юм уу? Яг яатсан бэ, guys? Where are you? Хайцсан бэ, guys? За, бөөнөрөө хөгжөөл явцсан л юм шиг байна. За, ямар ч хэдүүлээ өөр газар руу очиж үзье. Ийшээ очиж үзье. Өө, тийч нэг завтан явж. Өө, за, завин дээр ч их олоолаа баатахгүй шаацалдаа л явд юм да. Нэг очиж нэг харъя та, хэдүүлээ явж гин. Ээ, ганцаар явж штэ юм энэ залуу. Ээ, залуусаа хайцсан бэ, guys? Энд чи та нар аймар PvP гээл ээ лаадаг байсан штэ. Та нар хайчин вэ, guys? За, нэг ийшээ очиж нэг fruit дардаг газар очиж хүн амьтан байна уу нэг харъя. Тэнчиж ястан нэр шинэхэн тоглогч нар хүүхдүүд өстө please fruit гээл өстө аймар байдаг штэ. Хүй. Гэсэн чи нэг ч хүн байхгүй. Юу вэ? Аль би fruit өгье л дөө. Аль би fruit дарчи. Мэ. Мэ. Би rocket өгье. Хүн амьтан байна уу? Энд чи нэг хүн минь stream хийх юм уу гэнэ? Хийнэ хийн хийн bro. Тэгтээ энэ хавьд хүмүүсүүдийг чи харсан уу? За guys, бичлэг чинь зогсоосонд үнэхээр уучлаарай. Наад нэг хэлэх маш чухал мэдээлэл байна. Хүслийг нь Kick дээр бараг өдөр болгон шахуу тогтмол stream хийж байгаа. За, тэгээ Kick дээр би одоогоор 444 followersтай байгаа. За, тэгээд Kick-ийнхаа 444-тэй би бол зүгээр үнэхээр галзуу байгаа stream дээр хүссэн emoji-гоо явуулаа. Kick дээр stream үзэж point цуглаж надаас raccoon, Discord Nitro, Robux янз янзын юмнууд худалдаж авч байгаа. За, тэгээ guys, заавал ороо follow хийгээрэй. Би линк тайлбар хэсэгт болон коммент хэсэг дээр үлдээчихье. За, тэгээ ер нь бол би өдийг хүртэл Kick дээр нэг 2 3 raccoon-аар бол give хийцэн байгаа. Тэгээ цаашлаад ч гэсэн дараа raccoon гэлтгүй өөр гоё гоё зүйлүүдээр бас give хийх болно. Тийм болохоор заавал guys follow дараад үлдээгээрэй. За, тэгээд stream ээр орж ирээрэй. За, тэгээ бичлэгээ дуустал үзээрэй guys, үргэлжлүүлээ бичлэг рүү орцгооё. Би fruit өгье guys. Би fruit өгье. Хүн амьтан байна уу энэ арал дээр? Энэ чи та нар үнэхээр олоолаа яадаг үстэй. Please fruit, please fruit гээл. Ээ, guys, хайцсан бэ. Ядаж нэг зэм жимсгүй шинэ тоглогчид нэг rocket өгчих юмсан. За, хэдүүлээ одоо хоёр дахь арал руу явъя дөө. Хоёр дахь арал дээр өстө түм бумаар явж байдаг шүү дээ. Кафегийнх нь урд нь PvP дээл ээ. Кафе дотор нүл trade хайгаал. Яа, өстө алаан болж идэг үлээ. За, ямар ч байж энийг хайчаад хэзээ нэг өдөр нэг шинэхэн тоглогч ирээд авах байлгүй. Азтай нэг нэн. За, хэдүүлээ газ C2 ороод хүн амьтан хай. Хүн амьтан хайж гоё юм үгүй ээ. За, second sea рүү ямар тач ороод ирсэн байна. За, шууд тэгээд what? Энэ яатсан бэ өө? Хүү, энэ яатсан бэ өө? Манай Blox Fruit-ыг яаж байгаа юм бэ өө? Хүүш. Хэн манай Blox Fruit-ийн PvP газрыг эвдлээ хайчваа. Нүү. Ийм болцсон юм уу, guys? Нүү, эсвэл хэн нэг нь манай Blox Fruit-ыг эвдлээ хаячихсан уу? Нүү. За, ямар ч хэдүүлээ кафе руу хүн амьтан харъя. Кафе руу ирлээ. Ээ, ямар ч 3 хүн байна. За, trade rate хийж байгаа юм байна уу? Алив. Хамгийн гоё жимс үгүй суугаарай guys. Манайхан trade rate асууж байгаа юм байна уу? Trade rate асууж байгаа юм байна уу? Өөр ингээл цувраал trade байна уу, trade байна уу, ийм юм байна уу, тийм юм байна уу гээл байдаг та guys. Гоё мөгөлдөө суусанд нь. Ээ, за, ядаж гараад PvP ж байгаа юм байна уу? Ээ, ашгүй дээ. За, ядч л хоёр хүмүүсд PvP чинь. Гэхдээ л бас энүүгээр дүүрэн л PvP-ддэг байла да. Энэ ингээл одоо шууд над руу дайрах ёстой шүү дээ. Уг нь ёс жамаараа над руу дайрах ёстой юм байгаа шүү дээ. За. Ядаж green zone дээр хүн байна уу ээ? Уг нь ингээл бөөв мөв дээр хүмүүсүүд унаж яваал, CBS тайгаал явж идэг байж иж үлээ. За, ямар ч тач update гараад удацсан болохоор бүгдээрээ тултал хөгжөөд Dirt Sea орцсон байлгүй дээ. За, ямар ч бүүнөрөө Dirt Sea орё гэсэн чинь энэ чинь нэг Color hack байна. Юу гэдэг ч үлээ дээ. Тоглохгүй удсан бүр мартцсан ба шүү дээ. За, чамаар юу вэ bro? Zero байна гинэ. За, авчи. Үү, авчлаа шүү дээ. Оо, гисэн чинь. Шууд хэвтчихсэн үгүй юу? Бүр ингээд бүр Blox Fruit тоглохгүй байсараа бүр мартчих ш төө. Хүй. Юу вэ? Ганцаархан энэ сервер рүү ороод ирчихэж байгаа юм уу те? What? Одоо хүмүүсүүд орж ирж ш төө. Зөө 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 зөө. Бүр Blox Fruit бүр ийм л болцсон юм байна. Арай бүр. Йоо. Орж ирсэн чи ганцаараа байж байгаад өмнө нь бол хэзээ ч ийм тохиолддоггүй байсан шин. За, тэр чи яах вэ? Одоо жоохон хүн амьтан байна харъя. За, одоо ямар тач шинэ сервер нээгдэж байгаа болохоор бөөнөрөө орж ирж байгаа. Хэдүүл энэ авирахыг бас харъя. Хэдүүлээ бас те энэ stone stone-ыг ирж бас нилээн алдгээл байла те. Хөөрхий stone маань боссууд хайгаа явж байхад хамгийн түрүүнд төрж иж байдаг лээ. Фануудтайгаа нийлж байгаа л айн гоё бичлэг хийгээл юм нэрээ мастер хэсгээл айн портал дээр мастер хэсэгдэг бас бичлэг хийж ич л үлээ. Тэгээл яг энэ портлороо чаа ингээл зодож ирснийг санаж шүү. Яа бас дурсамж сэдэрч байна. Хөөрхий stone маань хамгийн түрүүнд төрж өгөөл тэгээл бас л хөөрхөн мастер өгдөг шүү. Бага ч гэсэн бас л хөөрхөн өгдөг шүү. Бид нарт бас нэлээн тус нэмэр болдог. За, тэгээд портал маань нэг иймэрхүү байгаа юм байна. За, хэдүүлээ нэг mansion явж харъя да. Mansion дээр чи яаста улаан зодоон болж идэв штэ. Аль гэсэн чинь юу вэ? Бүр өмнө чинь бүр mansion руу телепорт хийхээс айдаг байсан шүү дээ. Энэгээр дөрөв PvP хийсэн. Хурж ирэнгүүт шууд алчих гаал ээ. За ёо. Ой, бүр ингээ Blox Fruit ингээ дурсаа ярьсан чи бүр хоолоо молон дээр шүс мөс гацаад бүр ёо бүр ингээд нэг хоолоо молоо нэг ингээд нэг юм бачуураад нэг яадаг штэ, нэг уйлах гад ирэхээр миний бүр яг тэглэрсэн ёо. I miss my Blox Fruit. За, ямар ч энэ хүн байна уу? За, ямар ч нэг хүн байна. За, bro, trade хийх хүн. Trade хийх үү? Сууж штэ ашгүйтэй. Тэгмээр дээ. За, би чамад өөрийнхөө чи хэрэг Оо, fragment мөнгөтэйг харж болдгоо те. Grow Garden тоглосоор байгаад. За, би чамад тэгвэл би чамад зөө юу өөртөө хамгийн гоё юм өгье. За, би чамад spirit үгээ залуу минь. Мэ залуу минь. За, please mom гинэ. Mom чи одоо юу вэ дийн? Энэ одоо сүүлийн үеийн одоо Blox руу тоглогч нар бүр үнэхээр соёлгүй болжээ. Манай өмнө чинь нэ бүр ёо please magma fruit бүр fruit мөрүүдтэй хэлдэг байсан шүү дээ. Энэ баг magma эдрэг зүгээр mom эдрэгээ товчлоод байна уу юу ээ? Тэгэхгүй шүү залуу минь. Тэгэж Blox Fruit-ийг маань доош нийхгүй. За, ямар тач өөр хүн амьтан алгуу уг нь бол нилээн PvP-тэй шүү дээ. За, тэгвэл castle явъя. Castle дээр чинь бас лайм лаад шүү дээ. Castle дээр аль байгаа л үдээ аль come on байгаач эй ямар ч нэг хүн байна. Ганцаараа л. За, ямар ч fruit төр хэдүүл энийг нь очиж авъя. Яа, бас хакерууд макрууд чинь бас нэлээн урд очиж авдаг байсан шүү дээ. Өө, буруу газар өрөөд ирлээ. За, энд дээрснийх нэг хүн амьтан харчи. Тэр нэг миний Blox Fruit-ийн хакерууд нэг ингээ байж байдаг да тий. Бас овоо штэ. Тэгэхдээ ганцаараа л юм. Хэвээ олуулаа бүр NPC-гээ булаацалдаад л бүр алдсан штэ. За, яах вэ? Порт юм болов уу? Өө, хүн авчлаа. За, тэгмээрсэн дээ. Гэхдээ арай л удаан авсан уу? Манай хакерууд макрууд пүн гэж очиж аваа л ээ. Fruit notify тэр хүмүүсүүд чинь яа бүр аймар хурдан авдан штэ. Тэгтэл яагаад чинь Blox Fruit маань өмнөхөөс нэг л өөр болчихжээ. Хүн амьтан багасаал тий. Тэр одоо C2 дээр нэг PvP газар мазар тэр мэр нурж унаал. Хуучин Blox Fruit маань үнэхээр гоё ижиж үлээ дээ. I miss my old Blox Fruit. Is that you? Obito? Өнөөдрийн бичлэг маш онцгой байгаа. Яг гэвэл миний хамгийн анхны Second C орно. За, тэгээд би жоохон аура мэдрээ да. Ийш байна уу? Ялгчтай баяр хүргэе.